Яагаад ингэ мухар сохроо хүнийг зүгээр ингэж язхын тулд ажилтгий. Одоо би дахиад хэлчихье. Тэр гэрч мэдүүлэг гээд өчнөө болон хүнийг гэрч мэдүүлэг миний тэр нотлох баримтын дотор явж байгаа. Миний уулзаж үзээгүй, огт хараагүй, танихгүй тэр байтугай миний тийм хүмүүсээс гэрч мэдүүлэг хийц. Гэвь энэ алтгүй шахаад байсан. Монгол улсын ерөнхий сайд хүн нэг банкны тэр дугаат албан тушаалтантай харьцах уу? Ингээд хэрэг зохиож болдго юм уу? Тэгээ тэр хүн гэрчээр дуудаад оруулаад ирэхээр оо тэр хүн чинь яллагдагч болцоо гэрчээр оруулах боломжгүй. Гэхдээ тэгээ яах гэж тэгвэл тэр хүнээс гэрчээ мэдүүлэг аваад тэрнийг яах гэж нотлох баримтчилж үзээд тэнд явж байгаа. Би ингээ ярил зөндөө юм байгаамаа уучлаарай. Би товчилчих. Тэгвэл би тиссэнгүү бослоо. Би 4 удаа их хурлын гишүүд 4 удаа засгийн газарт ажиллаж үзсэн. Монгол улсыг хөгжүүлчих. Шинчлэлийн засгийн газрын нэг засгийн газар шиг ажиллаулчих гэж үнэхээр л зүтгэж ажилласан.